Та нар өмнө нь нүдийг нүдээр, шүдийг шүдээр гэж айлдсныг сонссон. Харин би та нарт хэлье. Хэрв хэн нэгэн чиний баруун хацрыг алгадвал түүнд нөгөө хацраа тавьж өг. Та нар өмнө нь хөршөө хайрлаж, дайснаа үзэн яд гэж айлдсныг сонссон. Харин би та нарт хэлье. Дайснуудаа хайрл. Та нарыг хараасан хүнийг ерөө. Та нарыг үзэн яддаг хүмүүст сайныг үйлд. Та нартай зүй бус харьцаж, та нарыг буруугаар ашигласан хүмүүсийн төлөө залбир. Та нар эдгээр зүйлсэд итгээд зогсохгүй үйлдэх хэрэгтэй. Та нар үйлдэх хэрэгтэй. Миний эдгээр үгсийг сонсоод үйлдсэн хүнийг би байшингаа хатан дээр барьсан ухаалаг хүнтэй зүйрлэе. Чи юугээд байна? Би байшингийнхаа суурийг ухаж байна. Энэ дүү? Гүй эн чин том хад байна шүү дээ. Гүй чи ч насан дурштай ухах байх та. Тийм ээ. Барьсны дараа байшин маань хэр бүх бат болох болоо гэж би бодож байна. Чи энд хамаг цагаа дэмий өрхөн байна. Ямар ч байсан бид хийнэ. Таалараа л бол. Би энд байшингаа барих гэж байгаа. Гэхдээ хөрсөн хитрхийн эсрэг юм. Ийм газар байшин барьж болохгүй. Аянт хамаатай юм бэ? Би барин заяа ойлгов. Би чамаас хоёр дахин хурдан барьчихна. Би дуусчихлаа. Борооны үлрэл эхлэхээс өмнө амжичихлаа. Тэрнийг анхаарах хэрэггүй хөгүүд минь. Бид нэр зөв юм хийж байгаа. Бүү санаа зовдоо хүүхдүүд минь. Бороо бидний доор байгаа хатыг хөдөлгөж чадахгүй. Гонгинохоо болилтоо. Ганц тусалж орж ирээгүй юм шүү дээ. Би Дэвид санаа зовоогүй байна. Олсноос бариарай. Бид нь чиний тусламж хэрэггүй. Айлу хүүхдүүд ээ, надаас бариарай. Та нар хайчихна вэ? Бид байшингаа аварч чаднаа. Буцаа дэр. Гуйж байна. Тэрнийг аваач. Гуй.
сонсохтун. Миний үгийг сонсоод үйлдээгүй хүмүүс суургүй байшин барьсан тэр мунхаг хүнтэй адилхан. Тэд асар их хохирол амсна. Найзуудаа, Мөнхийн хотгоны нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Үзэгч хүүхдүүдэд амсан ясаараа хүчит цэцэг гэн та нарт нэгэн шин дуу заах гэж байна. Энэ дуу маань ямар дуу болоод ямар утга учиртай болохыг бүгдөө хамтдаа хийцгээе. Найзуудаа, та нар бас хөдөлгөөнийг дагаад хийгээрэй. За ингээд дуугаа хамтдаа сонсоцгаая. Зада энэхүү дуу маань үнэхээр ертөнцийн эзнээ тэр гайхамшигтай хайрын тухай өгүүлдэг дуу байгаа. Та нар гайхаж өгнө үү? Нэг ширхэг заасыг яагаад хадгалахад алга болตก юм болоо? Харин тэр гайхамшигтай хайрыг нь бусдад тараах үед яагаад энэ газар дэлхий бас дүүрдэг юм болоо гэдгийг та нар гайхаж яж магадгүй. Тэгвэл хүчит цэцэгний энэ тухай та нарт ярьж өгье л дөө. Нэг ширхэг заасыг бид нэр хадгалаад байх юм бол тэр заас маань өсөн үржиж илүү их том болж олон болж чадахгүй шүү дээ. Харин бид нэр тэр ертөнцийн эзнээс авсан гайхамшигтай хайр бусдад хуваалцаж, бусдад тарааж байх юм бол энэ газар дэлхийн хайраар дүүрж, хайраар цэцэглэх болно шүү дээ. Ингээд найзуудаа бүгдөө хамтдаа дахиад нэг удаа ертөнцийн эзний гайхамшигтай хайрыг бусдад тарацгаая гэд дуугаан дуулцгаая. Тарацгаая, тарацгаая, хайрын гарам бигээр тарацгаая, үлдээл би тарацгаая. Гайхалтай юмдаа шишхийн заасыг хадгалсан чалан болоо. Хачирхалтай юмдаа бусдад тараавал газар дэлхий дүүрнэ. Халелуя, хайрын гарам бигээр тарацгаая, тарацгаая, тарацгаая. Дараагийн дугаараараа бүгдээрээ хамтдаа дахин нэг шин дуу сурж ертөнцийн эзний магтаж түнд илүү их хайртай болохоо бүгдээрээ хамтдаа харуулцгаая. Найзуудаа, Мөнхийн хотгоны нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Та бүхэн өвөөмөр байх ямар сайхан тухай ойлгосон байна. Тийм шүү. Найзуудаа өөртөө байгаа жаахан гэлгүй зүйлээ найз нартаа хуваалцаж, бас найзаасаа харамсахгүйгээр тэднэрт үргэлж өгөөмөрсдөлөөр хандсан бол та нар ч гэсэндээ үргэлж сайн сайхан зүйлээр дүүрэн элбэг хангалуун байх болно шүү найзуудаа. Та нар өгөөмрийг тариул, өгөөмрийг л авна. Харин харамыг тариул, харамыг л авах болно шүү хүмүүстээ. Ингээд өнөөдрийн нэвтрүүлэг маань ийхүү өндөрлөж байна. Дараагийн дугаараараа эргээд болцгаая. Баярлалаа. Баярлалаа хүмүүстээ. I like